За, Америкийн Нэгдсэн Улсад Exploding Trees гэдэг хайлт 100 мянган хайлттайгаар яг одоо тэргүүлж байгаа юм байна Google Trends дээр. За, энэ шалтгаан нь дэлбэрч буй мод гэсэн үг те. Энэ шалтгаан Америкийн Нэгдсэн Улс тун удахгүй энэ хагас сайн бүтэн сайн 5 дахь өдрөөс эхлээд огцом хүдэрч гамшигын хэмжээнд цасаар шуурах үзэгдэл болох гээд байгаатай холбоотой. За, энэ хэт их хүдрэлтэй холбоотойгоор моднууд дэлбэрдэг гэж нэгэн цаг уурч Twitter-ээр мэддэг, өөрийн X хуудсан дээр мэдэгдсэнтэй холбоотой үнэхээр мод дэлбэрдэг юм уу гэдээ Америк даяараа сонирхож хараад байна. За, энэ үзэгдэл нь яг бидний төсөөлж байгаа шиг кинон дээр гардаг шиг сүртэй том дэлбэрэхгүй боловч дэлбэрэхтэй төстэй үзэгдэл бас байж магадгүй мэн. Яагаад гэхээр ус хөлдөхөөрөө тэлдэг. Дотор нь ус нь тэлснээсээ болоод зарим мөчрүүд нь хугарч унах, зарим одоо хэсгүүдээрээ нурж унах ийм үзэгдэл бас заримдаа зарим тохиолдолд байдаг юм байна. За, ийм учраас ялангуяа цас ордоггүй, хүйтэрдэггүй газруудад, мужуудад мод хугарч унах магадлалтай ийм эрсдэл байгааг сануулсантай холбоотой Америк даяараа үнэхээр мод дэлбэрдэг юм уу гэж хайгаад байгаа юм байна.